За баярлалаа. Манай одоо хөдөө орон нутгийн дүүргийн засаг даргаараар ажиллаж байсан амьдралын бас баялаг туршлагатай хүн ардынхаа дунд бас ажиллаж золон жаргалыг нь мэддэг манай энэ залуучууд нөө одоо Ганболт гүшүүн, Бачаргал гүшүүн, Хэдрат гүшүүн, Наранбаатар гүшүүн, Батлуут гүшүүн, Сандаг очор, Инг төвшин гүшүүд маань бол энэ олон жил одоо шүүмжил 5 жилийн турш шүүмжил өртөж байгаа энэ хуйлаас бас ард иргэдийн одоо Монголын амьдрал нийцсэн ийм залтуудыг бол оруулж ирсэн байна. Үндсэндээ бол бас зүг байна гэж бодож байна. Тэгвэл энэ хуулийн төсөл нэлээд тал талаас нь харж хандах юм шаардлагатай гэж ингэж бодож байна л да. Тухайлбал энэ нийт одоо энэ зөрчлийн 90 гаруй хувь нь замын хөдөлгөөний аюулгүй байдалтай холбоотой. Тэгээ энэ санаатай санаагүй янз бүрийн байдал байна л да. Тэгээ энэ бол хүний эрүүл мэнд амнаас гээд бас ард нь томоохон асуудал байдаг. Тэгвэл бол саяны Батэрдэн гүшүүний маань хилээд байгаа торгуулаа бид нар авч чадахгүй байгаа нь асуудал болоод байгаа юм байна л да. Тэгсэн мөртлөө ингээ байхын торгуул тавьчихдаг. Тэгэхээр энэ дээр тэр оноо хасах за мөнгөн торгуул хоёр давхардаад яваад байгаа юм блэ. Хамгийн гол нь энэ шийтгэлүүдээ бид нар энэ нэгдсэн одоо санд бүртгэж байгаа юм уу? Тэрхэн өөрө хэр илүү мэдж мэдэрч байгаа вэ? Энэ их чухал. Яагадгүй л тэрхэн одоо тэрийг ойлгож мэдрэх би дахиад ингэж болохгүй гэдэг тэр ойлголтыг л энэ хүн суулгах хамгийн чухал шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ тал руугаа энэ өөрчлөлт одоо яаж явж байгаа юм бэ гэдэг нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуултын тухайд энэ сануулгах гэдэг маань ер нь та нар маань шийтгэл гэж ойлгож байгаа юу? Хүн үнээс хэр зэрэг их сархамж авах вэ? Тэгээд энэ сануулгах шийтгэл бүртгэхгүй дараагийн одоо зөрчилт нь энэ хэр тооцогдох вэ? Дараагийн санкц хатурхад энэ сануулгах шийтгэл яаж нөлөөлөхөөр тооцож байгаа гэдэг хоёр дахь асуулт байна. За гурав дахь асуудлын тухайд бол би нэлээд эргэлзэж байгаа. Гэр бүлийн хүчирхийллийг бол аль ч усад гэмт хэрэг тооцдог. Энийг их олон жилийн тэмцлийн одоо үр дүнд бид нар энэ гэр бүлийн хүчирхийллийг гэмт хэрэг болгож хуулийн суулгаж өгсөн. Тэгээ энэ зөрчлийн хуульд энэ гэр бүлийн хүчирхийллийг заримыг нь зөрчил болгоод ингээ оруулсан. Тэгэд энэ гэр бүлийн хүчирхийллийг хэдүүлээ зөрчилгээд ингээд яваад ах уу? Энэ бол үнэхээр гэр бүлийн хүчирхийллийг өгшүүлэх би заалт гэж ингэж бодоод байгаа юм. Энэ дээр та нар маань яаж хандаж байгаа вэ? За би та бүхэндээ талархаж байгаа нэг зүйл бол энэ тгээс 3 насны хүүхдтэй хөхүүл эмэгтэйчүүд за 14 хүртэлх насны хүүхдтэй эцэг их хөгжлийн бэрхшээлтэй иргэн жирэмсэн эмэгтэйг байрвчлахгүй байх юм санаачлагыг оруулж ирж байна. За энэ бол үнэхээр хүмүүлэг хандлагаа. Энийг бол одоо ингэ дэмжиж байгаа. Энийг би энэ хуйлд орж байгаа дэвшилтэд заалт гэж ингэж үзэж байгаа. За энэ дээр би та бүхэндээ талархал илэрхийлж байна. Тэгэхээр зэрэг хамгийн сүүлд нь хэлэх гэж байгаа зүйл энэ дээр бол дандаа юм за сануулх нь хэрвээ одоо шийтгэл байх юм бол дандаа шийтгэлийн тухай л ярьж байна. А энэ ямар ч хүн би одоо зөрчил үйлдээд гэмт хэрэг үйлдээд ингээд торгуулъя. За одоо ингэ юу гэдгийг шийтгэл хүлээе гэдэг тийм одоо бодолтой ямар ч хүн байхгүй. Тэгэхээр Монгол хүнд энэ иргэний одоо нэг хим хэмжээний тухай ойлголт энэ чиглэл юу нь болохгүй юу нь болох вэ гэдгийг суулгаж гэх тухай асуудал их байгаад байгаа юм. Би ихэнх одоо энэ хийж байгаа зөрчлүүд санаандгүй байдлаас хийдэг гэж боддог. Өөрийн одоо нэг өөр тогтчихсан уламжлалт зан ялангуяа одоо нэг эр хүний давмгайлах байдал өрхийн дүргүн гэж өөрийгөө үздэг. Одоо ер нь бас нэг их хэртэй болон хүүхдтэй гар хүрч болно гэдэг юм уламжлалт ойлголт нь дэндүү их давмгаалаад ингээ яваад байгаа. Тэгэхээр энийг засаж залруулах ер нь монгол хүн эр хүн ер нь монгол хүн ямар байх ёстой вэ гэдэг энэ хим хэмжээний тухай ойлголт давхар одоо явах ёстой юу гэж та нар бодож байгаа юу? Энэ дээр ер нь цааштай дэвшил гарах юм боломж бий юу гэд. За үндсэндээ би За хувь санаачлагч улсын хурлын гишүүн цагаан хөөгийн Хэдрат хариулна. За гишүүдтэй бас санал нэг байна. Ялангуяа энэ за баяр сайхан гишүүний ярьж байгаа тэр сухтууж жолоочтой энэ хуулийн одоо өөрчлөлтийг өргөн барьсан гол шалтгаан бол нөгөө шийтгэлийг давхардуулах